Чохой шатаргаар шуурхай урдан нөрөөсөө оргил мэдээлэл хөтлөлтөө хийж байна. Яагаад одоо айл үхэн? Бидний функцод сэвэрлэх ажлыг бол хийж байгаа. Ордын нэгтэй бас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хэвээр айл үхэн бол сонгож байна гэдэг. Өдөрт та бүхэнд арай амар амгалан гайлтгэе. Чохлын шударгаар шуурхай өргөн нурайтай оргилцэг мэдээллийн хөтөлбөрийн пүрүүгаргийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулно. Орхон аймагт 4 аж ахуй нэгж компани гадны улсад мах экспортлохоор үйл ажиллагаагаа явуулж байна. За эдгээр 4 компани төшөглөн эрх хаврын хүнсний хэрэглээнд 500-аас 1000 тонн махыг нөөцлөх боломжтой гэдгийг холбогдох албанаас мэдээллээ. Мах боловсруулах үйлдвэрүүдийн мал бэлтгэх, мал нийтлэх явцын технологи болон махны хадгалалт чанар аюулгүй байдал худалдаалах явцад Орхон аймгийн засаг даргын тамхины газар, мэрэгжлийн эмнэлгийн газар, хүнс хөдөө аж ахуйн газар, хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэг хамтран жил бүр тогтмол хяналт 50 ажилтга. Мах боловсруулах үйлдвэрүүдийн хувьд Орхон аймагт мал төхөөрөх, мах боловсруулах экспортлох чиглэлийн 4 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулдаг бөгөөд за нийт 500-аас 1000 тонн мах нөөцөнд бэлтгэх бүрэн боломжтой гинэ. Тодруулбал Эрдэмт компани Хүн амын 2019 оны хаврын хэрэгцээнд 500 тонн махыг үйлдвэр аргаар бэлтгэнэ. За өнөөдрийн байдлаар адуу 200 буюу 21 тонн, үхэр 300 буюу 51 тонныг тус тус нийтлээд байна. Орсын албаны улсын улаан үд хот руу 160 тонн адууны мах экспортод гаргахаар холбогдох шинжилгээ дүгнэлтэ мэрэгжлийн байгууллагуудаар гаргуулж байгаа юм а. Эрдэмт компанид одоогийн байдлаар нэг 200 ад буюу 28 тонн, үхэр нэг 300 үхэр буюу 54 тонны бэлдээд байгаа. Тус компани энэ 7 хоногт 160 тонн адууны махыг бол Орсын албаны улсын улаан үд хотод экспортод гаргахаар дүн шинжилгээ холбогдох мэрэгжлийн газар бол гаргуулж байгаа. Эхний ээлжийн бол экспортын мах ингээ гарахаар бэлдэж байна. Мах маркет компани хувьд одоогийн байдлаар 41 тонн мах бэлдэж байгаа. Тус компани мана Иран улс руу хоньны мах экспортлон одоогийн байдлаар Иранаас бол холбогдох хүмүүс ирсэн. Мах маркет компани ажиллаж байгаа. Шаардлагаас өөрсдийнх нь юг шаардлагын дагуу бол тус компани бэлдэж байгаа. Жаргалт импекс компани хувьд бол хятадар улс руу нэг 1000 тонн мах адууны мах экспортлно гэсэн өрчлсөн байдлаар яг хэлцээ явагдаж байгаа юм. Одоогийн байдлаар яг засвар ажил нь хийгдэж байгаа. Монгема компани хувьд бол одоогийн байдлаар 21 тонн мах адууны мах бэлдсэн байгаа. Тус компани бас Орсын албан улсын экспортер гаргахаар ингээд ажиллаж байгаа. Компаниудын хувьд бол хаврын 19 оны бол хаврын хэрэгцээнд зориулж бол мах бол бэлтэх бол бүрэн боломжтой. Жишээ 500-аас 1000 тонн мах бэлтэх боломж байгаа. Мөн 2019 онд Эрдэнэт мах маркет компани 500 тонн хоньны мах Иран улс руу экспортлж дотооддоо 1000 тонн үхрийн мах үйлдвэр аргаар бэлтгэнэ. За харин Монгема компани 1950 тонн адууны мах Орсын албаны улсад экспортлж дотооддоо 500 тонн үхэр хонь ямааны мах үйлдвэр аргаар бэлтгэнэ. За харин Жаргалант мах импекс компани хувьд 1000 тонн адууны мах бүгд найрамдах Хятад ард улсад экспортлохоор гэрээ хийсэн байна. Дашрамж дуртахад мах боловсруулах үйлдвэрүүд улирлын чанартай ачааллтай ажилддаг. Тухайлбал энэ үйлдвэрлэлд орон нутгийн хөдөлмөрийн насны ажилгүй иргэдэд 204 ажлын байрыг нээлттэй зарлаж 129 хүнийг төр ажлын байраар хангаж орон нутгата ач холбогдолтой ажиллаж байна. Орхон аймаг мал аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэлд 220 тонн хадлан өвсийг аймгийн аюулгүй нөөцөд бэлтгэнэ. За энэ хүрээнд аймгийн засаг даргын 336 дугаар захирамжийн дагуу бэлтгэлийг хангаа ажиллаж байна. Орхон аймгийн 130.3 мянган толгой малд нийт бэлчээрийн талбай 39,500 га, хадлангийн талбай 14,000 га байна. Гэвч урьдчилсан байдлаар тус хадлангийн талбайгаас 4,000 тонн өвс хадлан бэлтгэх боломжтой. Тиймээс нэмэлтээр хэрэгцээтэй өвс тэжээлийг өөр аймаг орон нутгаас бэлтгэх болж байна. Мөн төлөвлөгөөт нөөц болох Монгол Улсын Засгийн газрын 2018 оны 7-р сарын 4-ний өдрийн 218-р тогтоолын дагуу малчтын төвшөнд Баяндөр сум 3,000 тонн, Жаргалант сум 5,000 тонн, аймгийн аюулгүй нөөцөд 200 тонн өвс, 60 тонн тэжээл, нийт 220 тонн өвс, 70 тонн тэжээл бүрдүүлнэ. Тэгвэл дээрх өвс тэжээлийн нөөцөө малчтын хувьд өвлжиж буй газар нутгаас өөрсдөө бэлтгэж, за аюулгүй нөөцийн өвс тэжээлийг худалдаж авахар зохицуулах юм байна. Нийт 220 тонн өвс, 70 тонн тэжээлийг бол бид энэ жилийн өвлжилтэнд зориулж бол
аюулгүй нөөцөнд бэлтгэх шаардлагатай. За үүнээс бид шууд талбай дээр одоо аюулгүй нөөцийн хашаанд одоо буух хүнийг бол 60,000 нэг бодлын үсгийг 60,500, за тэжээлийг 15,000 гэж тооцох юм бол 114 сая төгрөг шаардлагатай байна. За үүнээс бол одоогор бэлэн байгаа нь бол Баян өндөр сум дээр 50 сая төгрөг, за Жаргалан сум дээр бол 18 сая төгрөг бэлэн байна. Тиймээс Монгол Улсын Засгийн газрын тогтоол хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайдын зөвлөмж болон цаг үеийн нөхцөл байдлаа уялдуулан аймаг сумдын аюулгүй нөөцөд бэлтгэх шаардлагатай үйлс тэжээлийг бэлтгэхэд за хөрөнгийг шийдвэрлэх нь тулгымцэн асуудал болоод байна. Учир нь Монгол Улсын Засгийн газраас төсөв хуваарлагдаагүй байгаа юм. Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн 2 дугаар аян болгоод эрүүл эрдэнэт хүн төслийн хүрээнд Орхон аймагт 2018 оны 8-р сарын 15-наас 12-р сарын 15-ны хооронд буюу 4 сарын хугацаанд 15-аас 39 насны залуучуудыг элэгний БЦ вирусын шинжилгээнд үн төлбөргүй хамруулж эхэллээ. Элэгний хорт хавдраар Монгол улс дэлхийд тэргүүлдэг бол Орхон аймаг 100,000-д 146 гэсэн дүнгээр улсдаа тэргүүлдэг. Элэгний хорт хавдар үүсэх гол шалтгаан нь элэгний хатуурал юм. Элэгний хатууралтай иргэдийн хувьд хожуу үед нь илрүүлж мэддэг нь хүндрэх гол шалтгаан болдог гинэ. Тэгвэл элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн 2 дугаар аян мөн эрүүл эрдэнэт хүн төслийн хүрээнд 15-аас 39 насны залуучуудыг элэгний БЦ вирус эрт илрүүлэх шинжилгээнд хамруулж эхлэдэг байна. Ингэхдээ үн төлбөргүйгээр хамрагдах боломжтой нь онцлог бөгөөд зөвхөн эрүүл мэндийн төвүүдэд өглөөний 8 цаг 30 минутаас өдрийн 15 цаг 30 минутын хооронд шинжилгээ өгөх боломжтой юм. Орхон аймгийн тухайд 15-аас 39 насны 41,074 иргэн байдаг. Түүнээс 20,342-ыг нь үн төлбөргүйгээр энхүү анхан шатны үзлэгт хамруулж нэмэлтээр 3,600 иргэнийг нэмэлт илрүүлэхт хамруулах юм а. Улмаар вирустэй тогтоогдсон буюу эерэг дүнтэй гарсан тохиолдолд Медипас төвэмлэгт вирус тоололж эмчилгээнд хамруулан за вирусгүй тохиолдолд урьдчилан сэргийлэх вакцин хийлгэх учиртай гинэ. Одоо үн төлбөргүй хийж байгаа хэрэг хүмүүс одоо чанаргүй тий баталгаагүй гэсэн бас нэг ойлголт байддаг. Тэгэхээр энэ маань болохоор дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шалгуураар яг одоо шалгуурт тэнцсэн одоо онцлогоор хийгдэж байгаараа бас маш давуу талтай байгаа. Өнөөдрийн байдлаар 1500 гаруй залуус маань иргэд маань өлтрүүлэг шинжилгээнд хамрагдсан байна. Энийг ингээд аваад үзэхээр ерөнхийдөө хамралт маань жоохон идэвх сул тий залуучд маань идэвх сул байгаа нь ингээд харагдаж байна. А тэгэхээр зэрэг одоо харьяа тий сум өрхийн эрүүл мэндийн төвдөр очоод илрүүлэг шинжилгээнд хамрагдах маань одоо залууш тийм маш чухал байгаа. Тийм болохоор зэрэг идэвхтэй хамрагдахыг одоо энэ бас уриалж байна. Өнгөрсөн жилийн тухайд C вирусын эмчилгээ хийгдэх нь элбэг байсан. За улсдаа үр дүнч өндөр үзүүлэлтэй гарсан. За 8-р сарын 15-наас эхэлсэн тус шинжилгээнд өнөөдрийн байдлаар 1500 иргэн хамрагдсан байгаа нь за залуучуудын идэвх муу байгааг харуулж байна. Гэвч залуучуудын дунд Б вирусын өвчлөл өндөр байх төлөвтэй байгааг эрүүл мэндийн газраас мэдээллээ. Б вирусын тархалт нь бэлгийн замын халдварт өвчин, шүдний өвчлөл, шивээс хийлгэх зэргээс шалтгаалдаг байна. Согоотагийн оршин суугчид 6.10 дугаар байрны өмнө 600 м квадрат газарт үйлчлэгээний зориулалттай барилга объект барихыг эсэргүүцэж байна. Учир нь тухайн багт нэмж цэцэрлэг барих шаардлагатай хэдийч за газар байхгүй байгаа юм а. За мөн караоке, зочид буудал барих газар олгосноо эргээд оршин суугчдын ая тухтай амьдрах эрхийг зөрчиж байна гэж тэд үзэж байгаа юм. За тус газрыг 2015 онд Эрд Construction компанид олгосон байдаг бөгөөд за зочид буудал, паб, караокений зориулалттайгаар 4 давхар объектыг энэ онд барихаар төлөвлөсөн гинэ. Хөтөлбөрийн сурвалжлах баг яг одоо Согоот багийн нутаг дэвсгэрт ирсэн байна. Тэгэхээр Согоот багийн оршин суугчдын зүгээс бол хоёр газар дээр бас нэлээд бухимдлаа илэрхийлж за энэ газараа бас өөр одоо зориултаар ашиглахыг одоо хүсэж байгаагаа илэрхийлж байгаа юм. За тухайлбал яг энэ 6.10 6-гийн 9-р байрны голд байрлах энэхүү газрын хувьд бол одоо 2015 онд одоо олгосонтой холбоотойгоор за энэ жил 4 давхар одоо худалдаа үйлчлэгээний зориултын объектыг барих болсон гэсэн юм мэдээллийн дагуу оршин суугчд маань маш их гомдлж байгаа. 6.10 6-гийн 9-р байрны айлд өрхөдний хувьд за бидэнд ус дулааны хувьд маш их хохирлттай алдагдaltaа болно. За өнгөрсөн жилийн тухайд ч гэсэн одоо гэмтэл аваар гарсны улмаас бид одоо усаар тасалдаж байсан гэсэн мэдээллийг өгч байгаа юм. 6-гийн 9-өөс энэ 6-гийн 10-ыг тийжиж байгаа дулааны ус халуун усны цэвэр усны шугамыг ил гаргаа хийсэн. Одоо 2 жил гарсан болж байна. Даа нар харсан бах болоогүй л байж байгаа. Энэ компани хийсэн ажил. Тэгээд одоо бол
дараагаар нь яаж ирэхээр одоо энэ компани барилгаа үргэлжлүүлж байна гэдэг асуулт яаж. Бид нар баяр яаж болохгүйхээр одоо энэ хулс төгөөд гэж. Энэ одоо шөнийн 9 цагаас хойш ингээл 12 одоо хэдэн цаг үргэлжлээд хөгжүүл дуугаргаад ирэв. Хүн өөхд онд толго ориод. Дээр нь нэмээд энэ баар барай. Чи одоо Монгол төмөр баар мөнцсөн. Тэгээд өчнөө олон сая төгрөгөөр энэ засмал зам тавьсан 2-3 жилийн өмнө. Одоо тэрийг хэд дахин эвдээд хэмгчээл ингээл хашаа бариад тэгэл шугам халуун ус болохон байлаа гэж ард иргэдийн гомдол саналаар одоо 2 жил дараалан тэнд бол засмал замаа ухаж одоо шугамаа янзалсан. Одоо мөн бид нар бас халуун ус авч чадахгүй л байгаа. Өнгөрсөн жил 2 жил дараалан бид нар өвөл халуун ус авч чадахгүй нэлхнатын хөвгтөө хүмүүс даарч хөрөөд оронгөртө тав тухтай байж чадахгүй байгаа. Энэ хашаа барьж энэ бар ресторан барина гэсэн хүмүүс одоо ингээд шугам тассны улмаас. Тэгвэл тухайн газарт барилга орон сууц барьснаар за 6-10 болон 6-9 дугаар байрны оршин суугч айл өрхүүдэд ус дулааны алдагдал гарах уугүй юу гэдэг тал дээр мэрэгжлийн хүн тайлбар өглөө. Эрдэнтийн дулааны цахилгаан станц манай Эрдэнэ тус дулаан төвөгшүүлж 2 компани энийг хамтарсан зөвлөл хуралдаж шийддгийг. За энд техникийн нөхцөл дулааны техникийн нөхцөлийг олгохдоо энд бол одоо дулаан цэвэр ус бохир ус юугар хэрэгцээний халуусаар хангах боломжтой. Ингэхдээ 6-гийн 10 дугаар байрнаас 6-гийн 10 дугаар байр руу хэрэгцээний халуун усны шугам шинээр татах энэ компани даалгавар өгч шүү дээ. 6-гийн 11-ээс 6-гийн 10 руу хэрэгцээний халуун усны шугам шинээр татах. За ус дулаан дамжуулах төв 6-гийн 4-ийн ачааллыг нэмэгдүүлж өргөтгөл хийх. За тэр маань бол одоо өргөтгөл хийх өөрө боломжтой ус дулаан дамжуулах төв ба шүү дээ. Энийг бид нар одоо аймаг орон нутгийн юм уу те энэ компани хөрөнгө оруулалтаар бол одоохондоо хийчих болохгүй байгаа учраас энэ шинээр одоо барилга барья гэж байгаа компаниудад даалгавар олгоод та нар энэ шугамдын ингэж хийгээд энэ дулаан дамжуулах төвийг ингээд өргөтгөл өгөх юм бол та нар ус дулаандар хангах бүрэн боломж тангуулах бүрэн боломжтой л гэсэн. Энийг бол бид нар техникийн нөхцөл шаардлага гэж яриад байгаа. Ийм л даалгавар өгсөн. За зүгээр ер нь энд одоо ямар барилга бариулахын юу яах гэдэг бол иргэдээсээ санал сэтгэл ян авч хандах нь зөв. Энд сургуульч байсан, цэцэрлэгч байсан, хувийн хаавцч байсан бид дулаан цахилгаан эрч мөчөөр хангах үүрэгтэй байгууллага. Энэ үүргэл одоо техникийн зөв нөхцөл шийдэл гаргаж алсыг харж ийж тэгээ тооцоотой ингэж ижил гаргаж өгч байгаа асуудал. За бусад санал хүсэлтэд илэрхийлж байгаа оршин суугчдын хувьд бол Соготогийн нутаг дэвсгэрт ердөө ганцхан улсын цэцэрлэг байдаг. За харин нэмж зайшгүй цэцэрлэг барих шаардлагатай. За гэвч цэцэрлэгийн зориулалтаар олгох газар олдохгүй мөртлөө яалтчгүй буудал одоо үйлчлэхээ энэ хэмжээний газрыг олгочоод байна. Тэгвэл яг энэ газрыг өөр зориулалтаар магадгүй цэцэрлэгийн зориулалтаар ашиглавал бас энэ хавийн оршин суугчд маань бүгд хүлэн зөвшөөрнө гэсэн ийм байр суурийг илэрхийлж байгаа юм. 6 дугаар микрийн хөөгтөд цэцэрлэг хөрөлцөхгүй нэгэ цэцэрлэг барья гэд газар хайгаад олдохгүй байна гэж байна. Энийг цэцэрлэгийн зориулалтаар өгөхөд бол энэ иргэд зөвшөөрнө шүү дээ. Энд ягаад нэг 400 хөөгтийн цэцэрлэг бариад энэ хойш наруулаад маш гоё тогтчилт хийгээд ингэчих юм бол энэ хойын хөөгтүүд энд жаргалтай өссөн шүү дээ. Энд бар ресторан дахиад энд бар ресторан байхад бар ресторан зочид буудал гэж байна. Бар ресторан зочид буудлын хажуугаар ямар л юм дагдаг үлээ тав хүн мэдж байгаа. Тэгэхээр иргэд бол их бухимдалтай байгаа. Одоо энэ манай барьны хөөгтүүд гар тоглох тийм ээ. Одоо энэ шин таглаа. Тэгээд энэ зочдууд баар нэг юу байш мэрэх гэж байгаа ш. Тийм учраас бид нар бол энэ өөрсдөө манай энэ тэнд зөндөл байж штэ. Эрдэнэт одоо котел гэж байж энэ тэгч одоо дээрэс нь энд бид нар бол одоо тэр ярьж байгаа усууд нь тэр усууд нь урд нь бид нар хүнээ судалж авсан юм аа. Тэгээ одоо шүүхтэй тэрч юм аа гэсэн. Энэ одоо шүүхтэр л одоо тэр асуудал бол шийдэгдсэн байх шууд чи. Гэхдээ бид нар бол одоо өөрсдөө орон сууцгийн өмнөөс бол бид нар дахиж шүүхэр юмаа л гэж. Ирсэн хоёр хүнийхэн дээр бичиг баримтыг үзсэн л дээ. Анхын газрыг орон сууцны зориулалтаар олгосон юм байлээ. Дараа нь үйлдвэр үйлчилгээ худалдааны зориулалтаар гисэн мөрлөө дөрөв давхар барилга юм байналаа. Бар, ресторан, зочид буудал гэж байгаа байхгүй юу? Бид нар эсрүүлж байгаа. Тэгээ манай энд бол юу байгаа? Энэ халуун уусны шумуу явдаг төсвийн байгууллагаар явсан энэ урд хойд хоёрыг 9-р байр 10-р байрыг юу бол замыг хааж байгаа.
Тийм учраас бидний төсвийн байгуулалт орсон засвар замыг бол одоо бид нар тий хайрлаж байх хэрэгтэй. Тийм учраас бид нар одоо энийг бол байшин бариулах байх хэрэг шаарж байгаа. Одоо манай сүүхийн улсууд бол хөөцөж байгаа. Яг одоо энэхүү газарт объект барих гэж байгаа Эрт Констракшнгийн хувьд бол 2015 он тухайн газраа авсан байдаг. За харин оршин суугчд болоод за тухайн багаас одоо аймгийн иргэдийн хуралд одоо сонгогдсон төлөөлөгч Мөнх Насангийн хувьд бол энэхүү газраа одоо цэцэрлэгийн зорилтоор ашиглахад одоо туслаачээ одоо солилцоо их боломж байна. Та бүхэн одоо энэ багийн нутаг дэвсгэрт өөр газрыг сонголтоо хийхээр бид энэ цэцэрлэг барьмаар байна гэсэн ийм сонголтыг бас тавьсан байгаа. За харин одоо Эрт Констракшнгийн хувьд бол энэхүү газарт 2015 оноос хойш тодорхой хэмжээний хөрөнгө төсвийг зарцуулсан байдаг. За тэгвэл бид нар газраа шилжүүллээ ч гэсэн одоо тухайн одоо зарцуулсан мөнгө манаас дагалдах боломжгүй. Тийм учраас бид бас энэ газрыг одоо шилжүүлэн одоо солих юм боломжгүй гэсэн байр суурийг илэрхийлж байгаа юм аа. Мэдээж энэ компани бас тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө оруулсан байгаа. Тэгэхээр бол аль алинийг одоо алдагдлгүйгээр шийдвэрлэх боломж байгаа бол гэж бодож байгаа. За өнгөрсөн хугацаанд бол бас зарим нэг компани бол бас газраа шилжүүлээд газраа аваад бас үйл ажиллагаа явуулсан тийм бол юм туршлага бол байгаа юм билээ. За нэг газар солилоо гэд энд газар дээр хийгдсэн инженери геологийн судалгаа. За энэ гадны инженерийн шугамуудын хийгдсэн ажлууд зардал. За тухайн барилга байгууламжийн ажлын зураг төсөл гэх хэмжээний зардлууд бол яг энэ газраа дагаад явахгүй л дээ. Тэгэхээр одоо манайх бол нэлийн бас ажлыг хийж чадахгүй 2 жил гарсан болсон. Дээрээс нь одоо энэ их өрөнгө оруулалтаа хүндрэлтэй асуудал бол байна. Гэтэл цаашдаа энэ газраа бол энэ аймгийн иргэдийн төлөөлөгч бас уулзсан учраа тий. Тэгсэн зөвшөлтэй барь гэсэн тавьж ашиг юм. Тэгээд цаашдаа холбогдоод уулзах болов. За Согоотогийн оршин суугч айл өрхүүдийн хилж байгаагаар бол бас энэхүү багийн нутаг дэвсгэр дээр маш олон одоо үйлчлэгийн газар байдаг. Тухайлбал одоо бар, за мөн караокенууд гээд бас араасаа гээд цурсан байталтай байж байна. За тэгэхээр юу хэлэх гээд байна гэхээр иргэд одоо маш олон тооны ийм одоо үйлчлэгийн газар байсаар байтал энд хамгийн дутагдaltaй байгаа цэцэрлэгийн газар олгох ийм зай завсар алгаа. За тэгвэл цэцэрлэгийн газар энд болоход за өөр газараас энийг шилжүүлэх одоо боломжийг эрэлхийлээч гэж нэгт хүсэж байгаа. За хоёрт гэвэл энэхүү объект баригдаж ашиглалтанд орсноор за 6-10 болоод 9-р байрны оршин суугч айл өрхүүдийн хувьд бол эрүүл аюулгүй тав тухтай орчинд амьдрах ийм одоо эрхээр хязгаарлагдана гэж хэлж байгаа юм а. За учир нь яг өмнөөс нь хулс төв болон за зүүн жигүүрт нь за Эрдэнт хотел гэдэг үйлчлэгийн зориултаа мөн шөнийн цагаар одоо караоке ажиллаулдаг ийм үйлчлэгийн газрууд байдаг. За инженерээ бидний ая тухыг маш их алдагдуулдаг. За мөн хүүхдүүд ч гэсэн одоо зам талбай орчноос бас хэрхэн хүмүүжил олж авах тал дээр сөрөг талтай гэж мэдээлж байгаа юм. За тиймээс холбогдох албаныхан бас энэ тал дээр дахин судалгаа шинжилгээ хийж одоо зөв гарц шийдлийг олох нь чухал юм а. Өдөгч та бүхэнд цаг үеийн мэдээллийг гэж чухлыг шударгаар шуурхаа өргөлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цагаагаар мэдээд хүлээ авч үзнө үү. Баяртай.